За, өнөөдөр бол day 100. Day 100, bro. За, баярлалаа. Баярлалаа. Сүүлийн гурван чигээр алдсан хоолтой. Лаг гараад ороод үзье. За, 9. За. Crazy. 9 дориг хүүхдээ алхаад байвал төгсөөд 9 дориг шинээр. За. Одоо. Нэг л удаа хийгээд ингээд бас тавьчих. Яг хурдтай хийх биш биш үү? За. За, өглөөний гүйлт, day 100-ийн өглөөний гүйлт. Тэгээ нэгийг бол би гүйж эхэлж байсан байгаа тэр оройг. Оройн 12 цагт гүйжсэн. Өнөөдөр тэгсэн day 100 дээр ирчлээ. Өглөөний 8 цагт гүйж энэ сургууль дээр 9 дориг, тийм ээ, залуучуудаа. Let's go. За, ер нь анараа би бас саяхан эхэлж байсан те. 100 хоногийн өмнөөс. Ер нь бол их хол ирсэн байна. Гоё. Ер нь бол гоё ирсэн тийм. Залуучуудаа, өнөөдөр бол day 100 байгаа. За, өнөөдөр бол day 100, залуучуудаа. Нүүл нүдээр харна гэдэг чинь дээ. Одоо тэр үгийг юу гэж тайлбарлах вэ? Тайлбарлах боломжгүй. Боломжгүй. За. Комментэн дээр үзэл бодлоо хэлцэн. За. Нүгэл нүдээр харна. Нүглийн нүдийг гурилаар хөөж. За. Төгсөөр ирсэн. Ер нь ингээд мань 100 өдрийн өмнөөс ингээд тэр оройг тэ day one-ыг гүйлтээр эхэлж байсан байгаа. Шөнийн 12 цагт гүйжсэн. Тэр чинь одоо 100 өдрийн дараа энэ өглөөний 8 цаг сургууль. Амьдрал дээр гүйсээр гарна. За, гүйцгээе. За, өнөөдөр ана day 100. Day 100, congratulations. Thank you, man. Аа, сайхан л эхэлж байна шүү дээ. Өнөөдөр 3 сарын 10. Тэгээд 100 болчихлоо шүү дээ. Аа. За, манай Эди маань торгуулийн шидэлт гүйцэтгэх гээд бэлэн байдлаа аваад тэнд зогсож байна. Манай Вин тамирын улирлын 30% нь болохоор торгуулийн шидэлт 10 удаа шидэлт хэдэн удаа хийснээс нь хамаардаг. За, тэгээд Эдийг харцгаая. За, сайн байцгаана уу манайхаан, өнөөдөр day 100 3 сарын 10, хажууд маань Хүска би сууж байна. 12 дугаар анги. Day 100 болсон. Эдид ямар санагдаж байгаа, Хүска? Яриач тий. А за. Bye, guys. За, одоо лифт таарсан байна. А? Хөдлөө явж байгаа. За. За, лифт таарсан байна. Би бас хичээл дээр ер нь нэг 5 үг хэлчихлээ. Тэгээ манай найз унтаж байна. Энэ найзгаа сэрэхгүй үлдээ. Одоо хэзээ сэрэхийг бүү мэд. Энэ ер нь манай сургуулийн хамгийн унтахай. Өнөөдөр day 100, тэгээд энэ бол хол ирлээ. Одоо тэгээд ланч нарцгаа. Нилээд хоол явж шүү. Харин цүнхээ үлдээ. Доош барьж байж. Цаатлын үн ажиллахгүй юм уу? Ажиллахгүй, юм гарчихгүй. Тэр юуг нь Системик нөгөө татаж байгаа болгочдөг юм. Харин би тавьсан сая. Болохгүй нөө. За. За, нэг влог дээр яриарай. Влог явж. Аа, за. Өнөөдөр EL орлоо. Аймар жүжиглэлтийн хичээл явагдаад тэгээ сая дуслаа. Аа. Цаг жүжиглэлт. Болж. Влог дээр энийг гаргахгүй. Аа. За, баярлалаа. Нэг салфетка авч. За, баярлалаа. What's up? Юу вэ? Day 100, how you feeling? Одоо 100 биш дээ. 100 юм уу? Эди 99 гэсэн юм шүү. Өнөөдөр 100. Өчигдөр day 99. За, Данзан хоолны review хийгээрэй. Тэр Африк хоолны хажууд ер нь ямар санагдаж байна ер нь? Нэгэр хоолоос илүү дээр байна уу эсвэл Энэ Африкийн хоолууд ер нь ямар шиг байдаг вэ тэр? Хамгийн сайн хоол олсон юм одоо хэцүү юм. Африкийн хоол уу эсвэл энэ хоолоо? Энэ хоол. А, энэ хоол. Энэ хоол бол За, бид хоёр ланчдаа хамгийн сүүлд орж ирээд хоёр дахь нь үлдсэн байна. Данзан одоогоор шөл ууж байна. Яг энэ удаан ууж байгааг нь бол мэдэхгүй байна. Чи энэ халбахдахын орж зүгээр шууд барай ингэж удааш. Цайгаа ууж. За, яг уу. Тэрээр мань уу халбага хийдэг хэсэг лүгээ тэрийг ширээ хийдэг хэсэг лүгээ халбаа байна. За. 0 орох уу? Тэгээд 0 орох. Унтраач. За. За, унтраач. За, хоёул бараг 5 минут шатаар алхацсан. За, 0-оор юу вэ харъя. Boys restroom. Энэ бол хамгийн бааж болдгүй газар. Йоо, энэ хаалга нь эвдэлсэн шүү дээ. Тэрийг хаасан 0 тийм шалга. Манай Энэтхэг найз нь Намасте. Намасте. Хүүсгэ. Гоё шүү. Ой. За. За, англио төгсөн чи гэнэт сонин дуу. Эмэгтэй хүний аа аа гэд дуугарч байгаа тийм дуу сонсогдсон. Манай найз нь Roblox-оор одоо мэргэжлийн тоглож байгаа. Одоо Blue Lock Rivals гэдэг тоглоомыг одоо мэргэжлийн тоглогч болохыг зорж тэрээр 7 хоногт 30 минут тоглож байгаа. Манай Гандас гэр. That's my dog. Манай найз тэрээр 2 жилийн өмнө гэр оронгүй байсан бол одоо ингээд сайхан гэгээлэг иргэн болсон байна. Гэгээлэг иргэн. Rivals. Та жиогоо хийсэн үү? Би vlog. За. Та нар одоо ингээд Эдигийн vlog-ноос үзэхэд Бади буюу Бадрах гэдэг хүүхдийг аягүй юм хөөрхөн хүүхэд гэж бодож магадгүй. Тэр бол маш хөөрхөн хүүхэд. Тэрээр одоо л манай сургуулийн хамгийн ухаантай хүүхэд гэж өөрийгөө бодож гэж байгаа. За, манай Шанцгийн найз. Оо юу, миний Roblox ажиллагаа болчих. Нэр цүнхээ болчих. Тэрээр манай vlog-ны эзэн Эрдэнэлэг ангид харагдахгүй байгаа ч сая. Эди над чи сонсоо тэр юм шүү. Оруулна шүү. Тэгээ оруулч тийм ба тий. Сая болсон. Энэ данз ямар их орж гардаг гэж. Манай Бүүмбат бол Жад just бөмбөгийг уншиж болно шүү дээ. За, Анраа. За, Анраа. Хоёулаа нэг Ер нь гоё байна. Ер нь тэгээ гоё байна. Аймар гоё байна. Хоёулаа нэг мөнгөний тооцтой байлгүй лөө нэг мөнгөний тооцоо байгаа даа. Чи мандаа нэг 13 сая өртөө лөө. Үгүй, чи надад нэг 2000 төгрөгийн өртөө. Өө, чи тэр боов авч үгүй. Хэдий болтол хүлээх гээд байна. Мөнгө тайлцлаа та. Тийм. За, баярлалаа. 2200 шээ. 2200 200 төгрөг. Яа та. Зодооч бас. Алаач наа. D100. Let's go. 100 өдрийн баяр. Баярлалаа. Day 100. Day 100. Let's go. За одоо Epic Human Drug орж байна. Манай найз маань тоглож байна. Энэ ямар тоглоом бэ юм бэ? Тайлбарлахгүй байна. Хүмүүс ер нь ингээд үзэх дуртай шүү дээ. Тэгээ андаа манд ичээд ингээд тоглож байгаа маа байдлаараа гармаар юм шүү дээ. За hello guys. Өнөөдрийн vlog манай алдарт Roblox-чид, Roblox-ын тамирчид. Манай Ирмүү. Йоо. Санцаа. Гомо ямар гэдэг. Мэдэхгүй байна. Чи надад хэлээч. За манай Эди vlog edit лж байна. Яа, бүр сурцсан байж тээ. Сурцсан шүү дээ. Яа, бади. Чи аль нэ хомн юм уу? Чи хомн юм уу? Одоо дөрвөн класстай гэж. Багийнхаа хамаг класс. Өнөөдөр day 100. Тэгээ манай Гүмба стил Roblox тоглосон. Гүмбэ troll дуу. Vlог дээр чи яг юу ярих хэвтэй юм бэ? Манайс хайд гайхаад. За Эдигийн утсаа өнөөдөр ухацгаая everyone. Чи бас юм үү? Юу хоёул чинь утас юм уу? Хоёр нэг хоёр утсан дээр юм байд. Нэг нь TikTok дээр хамгийн пост, нэг нь YouTube дээр хамгийн пост. Дээр чи удаад байт юм. Би яа. Yeah. Хүмүүс Япон карго. Бүр гараа. Үгүй Шандас return to love you Ирмүү. За Tom Ford. Ямар нэг Цаана. Өөр брогийн гоё юм байна. Entertainment. Энэ өнөөдөр Эдигийн утсыг ухацгаая. За social media чинь app-д update хийж. Манай нэг ийм хуучин утсан дээр майхан хамаг багтаамж дүүрэл тэгээд хамгийн Тоглоомнууд нь Minecraft тэр бага шатар байдаг. Яа, business аль ч ашигладаг нь. Shopping. За энэ үн ч одоо Netflix дээр юу үздгийг нь харцгаая. Одоо. За. Аа, за, how's life анда? Life. Life routine л явж байна да хэрэгтэй юм. Яа, за заавал ингэж гараа ингэж чангалах хэрэгтэй юм камер дээр. Чангалаагүй. За, нэг үсээ шалгалчихгүй байна. За, яаж юм шиг болох юм бэ? Над шиг байх туу зүгээр л. Яа, яадаг нэ. Яа. Ийм бас хүмүүс ер нь ийм л хүн байдаг шүү дээ. Дуртай юмныхаа талаар ингээд судлах хэрэгтэй. Тэгээд За өөр юм өөр. Өөр юм шиг даа. Тэгээд дандаа л нэг юм vlog н дээр нэр чинь үзэгч нь ч гэсэн уйдаж байгаа. Тэгэхээр юу үзэхийг хүсэж чинь та хэдийн дур хүслээс хамаарч бид нар бас өөр юм ярих болохгүй. Тэгэхээр үзэгчд нь ингээд үзмээр байгаа юм аа. Чи яаж жүжигч юм уу? Би жүжигч юм биш, би зүгээр л хүслээ. Юу гэж. Эдигийн vlog чи гол нь truthful аа. Genuine байх хэрэгтэй байхгүй. За яаж энэ нүхэнд ч одоо юу орж ирсэн бэ? Юу орж ирсэн? Энэ тэгэл аз жаргал. За баярлалаа. За Өскөгийн утсыг ухаж байгаа хүмүүс. Хүмүүс Өскөгийн утас ямар ондоо байдгийг харъя. Над юу юм бэ? Ингэж чихэвчний юм уу? Ганц чихэвч гэдэг. За Instagram руу орцгооё. Яа. Мэн үү те? Шууд л угаасаа. Шууд л протест гэл. Тийм. Чатанд нь өө. За. За нөгөө аккаунтыг харъя. Stock account. За хүмүүс энийг хараад авцгаарай. За өөр хор байна уу? Тийм хөл анд сонин сод юм. За ер нь тэгээд хүмүүсээ үзэж байгаа бол би ер нь аюу сайн хүчүү, PC тоглодгоо, архи тамхи Are you хэрэглэдэггүй. guys all playing now LAN party? Yeah, this is LAN party. Wow. It's like the huge famous LAN party. Mm-hmm. За өөр ярих юм байна уу? Чи нэг inspirational нэг найзуудтайгаа бүр нэлээ өнөөдөр gym орт нэг үг хэлээч юм даа. Gym орох үгүй ч тэгээ хүмүүс Гэхдээ за gym орох зүгээр хараа те даалгавар хийх тэр motivation-ыг өгөх. Тэ gym орох ч юм уу. За Хүүхд зодох ч юм уу тийм нэг motivation өгсөн те. Give me something more quick, please. Үгүй тэгэл ерөөсөө их юм 100 андаа. D100 нэр ингэж. Тэгээд одоо дараа нь төлөвлөгөө юу байгаа? Төлөвлөгөө юу? D100-гаа дуусгачаад. D101 гэж явах юм эсвэл энэ series-ээ дуусгах юм уу? Мань ер нь надад төгсөх хүртэл үргэлжлүүлнэ гэж бодсон. Төгсөөд дуусгая гэж бодсон. Чи нөгөө яаж нөгөө 7 хоногт нэг нэг vlog арай нөгөө quality over quantity юм тэгээд байна шүү. Мань хийж бодсон л тэгэхээр нэг жоохон аймар мань нуурласан санагдсан. А чи одоо чи юм. Тийм. За. Тэр жимд болсон. Мань жимд шүү дээ. За. Ийм явдггүй байх шүү дээ. Яа надаас. Чи зодчих. За энэ vlog-д орохгүй байна гэж бүр үнэндээ залбирч байгаа шүү. Энэ орно, энэ орохоор болчих шүү. За оргоо. За энэ бол D100 андаа. Одоо яамаа. D100 гоё байна. Ер нь гоё байна. Аймар гоё байна. Өнөөдөр их гоё байна. Гайгүй. Гайгүй. Ер нь аймар гоё байна. D100 халуун баярыг хүргэе. Let's go. Аль чи vlog-ийг bicycle авчихсан. Ямар хурдан 100 өдөр болчих вэ, guys? Би саяхан л эхэлчихлээ шүү дээ. 100 кг хийдэг, цээж рүүгээ 100, хөл рүүгээ 100, хөлөө рүүгээ ингээд диск нь ингээд 100. Ингээд ямар ч хүчтэй толгой ингэсэн хүчтэй хүчтэй. Ийм одоо машин байсан. Тэгээ дугаарыг үзээ чи уулзаж байгаа золдох охин байвал чадсан. Улсын насанд хүрэгчдийн мэргэжлийн аваргын мөнгөн медаль. Хүрэл медаль 67 кг. Энэ болохоор манай байлдааны самбын юу улсын аваргын алтан медальтай хоёр удаагийн. А энэ болохоор Муйтайн 6 удаагийн улсын аварга. За энэ шар бол чөлөөт бөх улсын аварга шалгаруулах тэмцээний хоёр удаагийн алтан медальт. За энэ манай шанцтай жүжицү бүхийн IBJJF-ийн хоёр удаагийн дэлхийн аварга хар бүстэн. Монголын хамгийн залуу хар бүстэн. 9 цаг 13. 9 сар 9 сарын орд эхэлж. 9 сарын яг 9 10 тийм яг 9 гэдэг. Тийм ер нь 9 9. За баярлалаа. За баярлалаа. Зэдэр одоо бол том ажил амжууллаа те. Хамгийн том нь юм уу? Аа. Илүү хамгийн том ажил буюу цэцэг те. Цэцэг амжуулсан. Манай шүлэг Гүмбэдийн найз чинь Гүмбэ real one Дэд тавь ингээд цэцгийн дэлгүүрээс тоо бид хотын төвийн салбарын юм байна шүү дээ. Орж байгаагүй. Яг мөнгөн цавийн хойд талд юм. Үгүй хойд өмнө урд талд нь байдаг. Тэгээд ер нь нэлээ гоё кофе шоп. Цэцэг дэлгүүр гэдэг кофе шопоор нийлцүүлдэг. Аа. Тэгээд нэлээд гоё байдаг. Окей. Хэдээсээ 14 билүү? 14. 14 сарын авсан байгаа. Март ороод набор суп сап суп сап. Хэдээсээ 14 шоколад авсан те. 14 набор авлаа. Окей. За доошлоо. Маргааш авах юм уу? Тийм шүү дээ. Гүү маргааш гүү бариагүй манай барьцаа алдсан. Харин яаж ч 2 хоног vlog ороогүй юм Аа. Мэн яг дөрөв. Мэн чи одоо гүү энэ гайгүй гайгүй. 12-оос 4 гэдэг чинь тийм ээ аймар шүү дээ. Одоо барь Барь барь. Зарим vlog нь татаад шүү дээ. Ямар vlog татаад гэж? Нөө зарим vlog дээр нөө хөөжи мөөжи энэ vlog одоо сарын дараа ямар. Аа. Яг угсаа мэн жоо хайд хоцорч оруулдаг болохоор үүсэл л та. Би л авирлаа. Үгүй тэр зод бараг зодоон болж байгаа шүү дээ. За тэгээд маргааш хийлээд одоо ингээд бэлэг өгж явахдаа уулзах уу. Окей. За, bye vlog. За bye vlog. 100%. Энд ичүүд байна. Юу нэ? Өнөөдөр анда day 100 анда. Өнөөдөр day 100. Анда хаамжлаа. Баярлалаа анда. Мэн анда нэг өдрөөс эхлээ 100 өдрөөр хүрчлээ шүү дээ анда. Мундаг шүү дээ одоо. Баярлалаа анда. Чи юу болж байгаа анда? Мэн дуусч. Аа за мэн одоо гэсэн нуруурлаа. За. За амжилт анда. Анда манайха царайлга гарч ирэх хэсэг. Катсна анда. За. Амжилт. За баярлалаа анда. Чамд амжилт. За good luck, bro. Юу нанда? Энэ тохиргоо тавьчихдаг юм шиг байна. 4 3 2 1. Юу нанда? Юу болж байгаа? Аа зөв зөв. Өнөөдөр юу орсон гэхдээ? Аа манайс одоо нуруулаа. Андаа өнөөдөр day 100 андаа. За. За окей, коммент руу явж за. За чи би очиж юм хийж мэдэхгүй болчихсон. Найздаа төвөг болоод яах вэ? Одоо очиод нуруу гарцгаая. Цаг бол 8:50 болчихно. Би бол нэг харагдсан. Day 100, guys. Come on. Сайхан л эхэлчихлээ шүү дээ. Day 1 тийм шүү дээ. Одоо манай эхний цохилт Lat pull down 30 кг орно. За. За ингээд Сүхээс podcast. Welcome back to Сүхээс podcast. За, Сүхэгийн подкаст явж байна. Яа, чайлаа тийш. Хоёул алхангаа яриач байна. Нэг тэр одоо. За, тэгээ. За, Сүхээс подкаст. Эрүүл хэв маяг. За, юу вэ тэгээ? Та энд ойрд бол хичээл сургууль гэл тэр хооронд л бичлэг болсон. За, манай ичээтэй байна. Ичээ Сүхэгийн подкастэнд орно. Ичээ бас Сүхэгийн подкастэнд орж байна. Зүүнтэй ард дээр бол энэ байна. За. За. Эдигийн 100 дахь өдөр. Өдөр болгон влог хийсээр байгаад 100 дахь хоног нь өнөөдөр болж байна. Өнөөдөр 3 сарын 10. Тэ. За, ямар ч эхлээд Эди маань 140 кг. 140. 140-ээс одоо эдлал 70 70 80. За, 80. Яг 85. 140-ээс 80 кг. Гэтэ мөн Читэн шиг ийм том ингээ хүнийг ингээд өөрөөсөө ингээд авч ийн гэсэн үг. Тэр бол мундаг амжилт. Тэсэн. Тэр бол энэ бол маш мундаг амжилт. Юу байсан. За, ямар ч гэсэн тэгээд одоо бас чамаас motivation авч байгаа хүмүүс бас байгаа шүү дээ. Гэхдээ бас хичнээн их motivation авлаа ч гэдэг яаж гэдгийг мэдэхгүй байж турнад чи хэцүү шүү дээ. Тэгээ чи нэг жоохон зөвлөгөө өдр өгөөч. Яг хаанаас нь хэцүү? Шууд л тэгэл өөрийгөө за би бүдүүн байгаа маань туръя гээл чамаас motivation авчлаа. Тэгээ эхний алхамдаа юу хийх вэ? Эхний алхамдаа хоолтой бол Тийм тий. Хоолтой зогсож тэгэл бусад бүх юм чинь гайгүй болчихдог юм лээ. Тийм тий. За, яг хоолт гэж байгаа. Тэгээд ийм ерөн тийм буруу ойлголт яваад идэв шүү дээ. Нэг салат идээл тэгээд шууд турчдаг гэд зүгээр идж байгаа хоолон дээр салат нэмээ шууд турдаг гэд ерөн хүмүүс тийм ойлголттой явдаг шүү дээ. Тэр бол маш буруу ойлголт юм аа. Ер нь бол тэгэл хоолтой үгээс ихтүүлэх юм бол тэгэл гаргална. Тэ. Бол гайгүй шүү дээ. Миний бол гэхдээ гурилч хэрэг удаж байна. Тэ. За, эди зудаг калори байгаа тий. Калори энэ аим гэрлэгүй юм байна. Жон энэ дээр ирч. Жин нэмж байгаа хүмүүст ер нь тэр maintenance-ээ тогтоогоод тэрнээс нэг 200, 300, 400 өдөр болгон ингээд нэмж идчихвэл жин нэм тий. Харин тэгэл харин тэрнээс 300 400 хасвал тэгэл турна шүү дээ. Турна тий. 1 кг өөхөнд 3500 калори байдаг. Тийм. Хассаар бол өдөрт 300 maintenance илүү хасаж чинь хэр чаа тэгэл 1 кг өгөх тэгэл 7 хоногт хасаж чинь тий. За, тэгээд калори авч ийн гээд ямар ч яг аймар тийм заваан заваан аваад тэгээд яг калоринд 1600 калори авч байгаа ч гэсэн ямар ч уураггүй тийм аймар нүцгэн шин байхгүй. Хоол юм чамд юу гэж боддог юм? Калори бол калори бол тийм хоол ямар ч хамаагүй юм. Үгүй, яг хэрэгтэй vitamins юм уу гаргасан тэр шүү дээ. Тийм, хэрвээ чи тэрийг зүгээр пилээр авч байвал тэгэл хоол чамд хамаагүй. Зүгээр мах идэхгүй шууд талх малх ингээ 1600 калори талх идэнгүүтээ тэгээ болиод. Тийм, зүгээр vitamins орлуулна гэж тий. Жоо сонин юм биш үү? Тийм, чамд юу гэж бодож байна? Аа, сонин байна. Сонин байна. Ямар ч махгүй тийм vegan diet жоохон Тийм. ямар санагддаг вэ? Манай бол vegan эрэхтэй 3 сар явж үзсэн шүү дээ. Тийм, ямар байсан? Тийм, жоохон сонин юм бэл. Сонин байсан. Тийм, гэхдээ манай бол ногоонд аймар дуртай байхгүй, ногоо жимс. Ер нь бол тэр миний бол хичээл юм байл. Тэр яг махаа санд юм байсан тийм. Тийм. Аль ч юм тэр үед нөгөө skinny болоод маань 70 байж байгаа 67 болдог байхгүй. Тэгээ бүр ингээд яс арьс болоод тэгээ буцаж мах идээд жингээ нэмээд тэгээ болчихлоо. Энд чи одоо ер нь хүний natural test нэмдэг хоолнууд байдаг штэ. Тестостерон нэмдэг үү? Тий. Аа, за. Ногоо өөр чин <clears throat> мах үхрийн цэвэр улаан мах. Тэгээ өөр чин өндөг Аа. Organic honey. Тэр байдаг штэ. Тэднийг юу гэж боддог вэ? Тэд нар чинь бүр super food. Super food те. Харин чи оронд нь ингээд нэг тэс даддаг хоолнууд байдаг штэ. Soy тийм. Soy, Tofu. Tofu тэгээ өөр чинь тийм vegetable oil-нууд. Тэр чинь тэс даддаг штэ. Тэднээс ч ер нь өөрийгөө хол байлгасан дээр гэж бодож байна. Тэр нь бол хол Тэс алж тийм тэс алж байгаа чинь тий. Хол угаасаа ямар илүүдэхгүй шүү дээ. Чи юм мах идэл яагаад вэ? Чи тэгээ ер нь одоо гадуур хоол идэж байна уу? Мань ер нь идэж чаддаг шүү дээ. Гэхдээ нэг салат, стейк мейк бол идвэл идэнэ. Будаатай хоол чинь бусдаар бол тэр юу пицца, мицца, fast food тэр бол ерөөс идэж чаддаггүй. Тэгээд сургуулийн хоол ерөөс идэж чаддаггүй. Аймар жоо сонин санагдаад байна. Тий. Тэгээ чи яг ингээд бодсон байхгүй. Тэгээ ээж аав нар чинь ингээд KFC тийм fast food чи аймар муу гэдэг. Тэгээ мен чи ингээд эхэндээ бол өөрөө ингээд ойлгодоггүй байсан. Яагаад муу гэж зүгээр л нэг юм юу штэ мах байна. Тэгээ одоо бургер идье гэж бодъё зөө. Тэгээ зүгээр ногоо мах тэгээд хоёр жоохон талх чинь carbohydrates. Тэгэл яг гоё хоол юм биш үү гэж бодсон чинь үгүй юм билээ. Чи тэр юу гэж бодож байгаа юм бургерийг? Дотор нь юу юу болж тэр мөрл дотор чинь ингээд давс өшөө чинь тэр соод юм Тий. хог навш бол зөндөө байгаа шүү дээ. Тий, хог навш байгаа. Мен чи бас тэрийг нэг 2 жилийн өмнө ойлгодоггүй байсан. Зүгээр хоол бол хоол гэж идчихдэг байсан. Тэр яг ингээд судлаад явбал тэр махыг чинь ингээд тосоор шарж. Тэгээд яг ингээд хамгийн хямдхан олддог Монгол хамгийн хямд ер нь дэлхийд хамгийн хямдхан олддог тос нь ингээд vegetable oil байгаа байхгүй юу? Vegetable oil тэр чинь ер нь аймар муу юм билээ. Тэр чинь нөгөө trans аймар unhealthy trans fat ихтэй. Тэр тос нь тэгээд тестийг хагална. Ялангуяа эрэгтэйд ер нь тийм юм бэл. Тийм. Тэгээ яг оронд нь vegetable oil за тосгүй хоол идэнэ гэж байхгүй шүү дээ мэдээж. Тэгээд оронд нь хамгийн сайн тос гэвэл юу вэ шүү дээ. Coconut oil байна. Coconut oil. Beef tallow. Beef tallow нөгөө юу лээ? Шил дотор хийсэн үү байсан. Тэгээ нөгөө Монголд ч бүр аймар хэрэглэдэг шүү дээ. Сүүлийн тос. Тэгээ сүүлийн тос. Тэгээ сүүлийн тос тэр бол аймар сайн. тэрийг манай ээж аав ч гэсэн жоохон байхдаа аймар их идүүлдэг, их баярлдаг. Тэр үе чинь ингээл ямар заваан юм бэ гэж хэлдэг шүү дээ. Гэхдээ тэр аймар сайн юм билээ. Чамд ер нь өөх хэр их хэвдэг. Миний бол махны өөх бол ер нь дажгүй иддэг шүү дээ. Манай бол ер нь өөхийг бол аймар идэж чадна. Ер нь махны өөх бол ер нь хамгийн сайн байдаг. Тэр чинь ямар ч юм транс юм байхгүй. Аймар сайн. Ялангуяа хонины махны өөхийг бол сайн гэж хэлдэг шүү дээ. Тэгээ ямар ч махны өөх сайн. Өөр ч тэгээд ер нь ургамлын гаралтай юм ер нь яг хүн төрөлхтөн чинь ургамал ер нь идэх ёсгүй юм билээ шүү дээ. Тийм үү? Тэг ялангуяа эрэгтэй. Тийм. Яа. Тийм яг animal based юм идвэл илүү сайн. Ургамал. Окей. За тий. Хоёул топик ганц өөрчилж үзье. Аа за тэгээ. Манай андаа одоо ингэ 100 өдрийн ард ирлээ те. Тий. Мань жоохон ингэж бодлоо контентоо өөрчилж үздэг юм уу гэж бодсон байхгүй. Зээж ан дахиж эхлэе. Сайн гоё болсонгүй. Sorry анда. Зүгээр. Vlog.